За сайн бацхан та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн танилцуулах машин бол Канада стандартын Lexus-ийн LX 700 гэдэг машин байна. Энэ бол мэдээж overtrail загвар. 600 700-ийн одоо ялгаа нь юу вэ гэдэг хүмүүсийг асуугаад байна л да. За 700 overtrail болон 600 luxury хооронд бол маш одоо том ялгаанууд байгаа. 700 overtrail-ийн гол одоо давуу тал нь бол сая хэлсэнчлэн одоо аялалд авч явах, хөдөө авч явах тийм боломжтой болсон байгаа. За тэр нь яаж гарч ирж ийнэ вэ гэхээр all terrain одоо дугуй 18 инчи ободтой ингэж одоо үйлдвэрээсээ суурлагдчих гарч ирсэн байгаа. Машины доор байгаа одоо хамгаалтын skid plate гэдэг зүйлсийг бол энэ дээр хийж өгсөн байгаа 700 overtrail дээр. 600 дээр бол тийм зүйл байгаагүй. Мэдээж одоо засмалын одоо luxury амжилтын машин бол тийм юм зүйл бол хэрэггүй. Энэ skid plate нь яадаг вэ гэхээр одоо моторын доор байгаа одоо хөдөө явхад бол моторын доор байгаа бүх одоо эд ангиудыг бол маш сайн хамгаалж өгдөг байгаа. 600 болон одоо 700 luxury дээр бол зөвхөн одоо 7 суудалтай бол гарч ирээд байдаг байсан. Overtrail загвар дээр 5 суудалтайгаар л авч болдог болсон байгаа. За энэ бол 25 оны Канада стандартын загвар. Тэгэнгүүтээ бид нар бол энийг бол 5 суудал буюу одоо 2 игнэтэйгээр авсан байгаа. 2 игнэтэйгээр авангууд энэ артлын багажны ийм кабин бол маш их зайтай болж гарч ирсэн байгаа. Тэгээд нөгөө нэг ийм 7 суудалтай юм дээр чинь ингээд ахаад нэг 3 дахь игнэ орж ирээд тэгэнгүүтээ дээрэс нь энэ өргөгдсөн ийм багажны ийм хэсэг бол маш жижигхэн байдаг байсан. Одоо болохоор 5 үнэтэй гэр бүл энэхүү машиныг аваад 5 үний чемоданы хийгээд мэдээж аяллаа одоо гэр одоо майхан одоо бүх одоо хоол хүнс бүх юмудаа ачаад явхад бол хангалттай ийм одоо багажны ийм зайтай болж гарч ирсэн байна. За overtrail-ийн гол ялгаа нь бол мэдээж энэ 600 luxury дээр байх хэрэгтэй байдаг одоо ийм артлын нөгөө нэг дэлгэц байдаг. Тэр дэлгэц бол 700 overtrail дээр бол байхгүй. Аяллаа зориулттай учраас салааны өнгүүд нь бол мэдээж нөгөө нэг аюу тийм neutral өнгүүд гарч ирсэн байгаа. Зөвхөн хар болон stone brown гэдэг ийм хоёр өнгөөр салааны өнгөрүүд нь бол гарч ирсэн байгаа. За бусдаар бол мэдээж одоо дууны систем нь бол Mark Levinson те өнгөрсөн яг 600 luxury-тэй бол адилхан дууны системтэй. За тэгээ мэдээж хаалга сорно. За та бүхэнд энэ хаалга сорхыг нь харуулъя. Уртлын суудлууд дээр бол мэдээж массаж бол одоо хийх тийм опшн бол мэдээж байгаа. Дифференциал төгжин. Тэгэнгүүтээ козоо үргэж дээшлүүлж доошлуулна. 600 дээрээс бүх опшнууд байгаа. Adaptive cruise control, cool box гэж одоо маш одоо чухал зүйл байна. Аялал хийх хүмүүст. Тэгээ салааны хувьд бол нэмж хийлгэхэд бол мэдээж модон оруулахтай. Тэгээд энэ хийгдсэн одоо арьсан материалууд нь бол GX 550-аас бол хамаагүй илүү одоо 600 шиг ийм luxury тийм өндөр чанарын ийм арьсан материалаар хийгдсэн. Infotainment system бол мэдээж бүгдээрээ адилхан 600-д бол яг адилхан дууны систем чанар бол 600-г та бүхэн одоо ашиглаж ирсэн бол мэдж байгаа. Одоо тэгээд нөгөө heads up display буюу одоо урагшаа mile цацагч тиймэрхүү опшнууд бол бүгдээрээ ийм тулгцсан опшнуудтай боддог байгаа. За та бүхэндээ одоо мотор арааны хувьд танилцуулгыг хийж өгье. За мэдээж моторын хувьд бол 600 дээр ашиглагдчихсэн 3400 Twin Turbo V6 гэж мотор байсан шүү дээ, тэ. 2 турботой V6 нэг бараг нэг 390 орчим одоо морины хүчийг бол гаргадаг байсан тухай үед. Одоо болонгууд тэр моторыг шинжилээд hybrid system нэмэнгүүтээ одоо энэ машин бол 400 бараг 60 морины хүчийг бол гаргах чадaltaй болсон байгаа. Нөгөөний арааны хувьд бол 10 араатай өмнөх 600-тай адилхан Европны гослал бол энэ хിവэрэ байна. Бүлийн болон аялалд авч явхад бол тохиромжтой. Мэдээж бас дотроо бол үнэхээр тансаг тийм салонтой яг бүх юмыг хийж чадах тийм машин одоо Lexus-ийн бол мэдээж одоо overtrail загвар дээр. Яг Монголд бол яг зөвхөрсөн бол үнэхээр яг ийм хамгийн тийм төгс нэг машины одоо зөвхөцөл бол ингэж 700 overtrail гэж гарчээ. Иймэрхүү машинууд ингэж сонирхож байгаа бол бидэнтэй холбогдорой. Apex Motors Mongolia манайх одоо Канада улсаас бүх төрлийн машиныг бол одоо таны хүсэлтээр бол экспортлж явуулж байна. Мэдээж үнийн талаар ярий. Энэ машин бол мэдээж гайл ингэж бүх юм гайл тээвэр бүх зарлууд ороод гар дээр нэг 520-оос 530 сая орчимд бууж байгаа. Манайхаас одоо захиалгаар ингэж авж байгаа бол энэ машин дээр бүх хүссэн одоо тоногуудаа хийгээд авч явж болно. Өнөөдрийн бичлэгийг үзсэн та бүхэндээ баярлалаа.